Энэхүү альбом бас байгуулга нь сургууль завсарцсан хүүхдүүд болон иргэдийг хөгжүүлэх чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөх зорилгоор дуу хөгжим, арьс уурлал, ойдл эсхүр, эсгий гарварлал, шатар даамны дугуйлан хичээллүүл сурагчдад авяас бэлгийг хөгжүүлэх зорилготой ажилладаг юм байна. Энэ жил нийт 70 гаруй хүүхэд хамрагдсан бөгөөд эдгээр хүүхдүүд сурсан мэдсэн зүйлсээрээ үзэсгэлэн гаргасан байна. Тэгэхээр манай альбом бас нас туршийн боловсролын төвөн маань 2014-15 оны хичээлийн жил 220 гаруй хүүхэд сурсаж байгаа. Тэрний хүүхдүүдийнхаа дунд тэднийг хөгжүүлэх зорилгоор арьс уурлал, цэцгэн уурлал, наамал, эсгийн уурлал гэсэн 10 төрлийн дугуйланд 80 гаруй хүүхэд сурцдаг. Тэгээд 80 гаруй хүүхэд маань бас хэмжээгээр хийсэн бүтээлүүдээ өнөөдөр ээжүүдтэй бэлэг болгож энэ их хурсын ээжүүдийн баяраар бас ээжүүдтэй ингээд бэлэг болгож өгөхөөр ингээд эвцгээсэн байгаа. Үйл ажиллагаа айгүй сайхан болж байна. Би одоо Дархан Баярын ээж байна. Хүүгээ ингэж зураг зураад ингэ сайхан байхыг би ойлгоогүй байсан. Одоо өнөөдөр айгүй хойлгож байна. Тэгтээ өнөөдөр ийм сургууль энд байгуулагдаагүй эсвэл миний хүүгд ямар ч хүн байх бол би мэдэхгүй л дээ. Санаас ийм сайхан сургууль байгуулж ингэж яаж өгсөн энэ амт олонд баярлаа гэж хэлж байна. Тус төв нь 2010 оноос эхлэн энэхүү үйл ажиллагааг явуулж эхэлсэн байна. Сургалтуудын хувьд гэр бүлийн боловсрал, ёс суртахуун төлөвшлийн боловсрал, экологи, эдийн засаг, улс төр гэсэн 5 чиглэлээр дүүргийн 28 хорооны иргэдийн дунд хүмүүжил төлөвшил, гэр бүлийн харилцааны гихмит 40 гаруй нэр төрлийн амьдрах ухааны сургалт, сурталчилгааны ажлыг цохоо явуулдаг юм байна.